Муурын юмсаа, муурын юмсаа. Би терминатор байна. Гадна шиг бүх объектыг хамгаалсан даваарай. Энэ дотор л аюулгүй үстэй. Элдв бусын тэсэрч дэлбэрэх бодис байхгүй ч. Муурын юмсаа. Дотор ч цэвэр байна. Гишүүнийг оруулж болно. Терминатор хүлээж авлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Би энэ нөгөө энэ өдөр манай тоогийн хамгийн ахмад нарт орж байгаа юм л та. Тэгээ би бас тоогийнхаа ахмад үйл ажиллагаа явуулах гэдэг нэг хоёр өгүүлбэр хэлж байгаа ч тий. Аа. Улсын хурлын гишүү. Тийм, таньж таны. Тийм, сайн байна. Өө та ч нөгөө Балдан мөрөг үстэй тий? Аа. Балдан мөрөг. Чи яаж эхний үсгийг хэлчихэж? Ямар үсгээр хэлээ? Ээ үсгээр хэлээ. Өө, Эрдэнэ мөрөг байна шүү дээ. Одоо таньж таныг. Бишээ Эрдэнэ заан гэж намайг. Эй, тийш оруулчих. Өө, гişүү. Сайн байна уу гişүүнээ? Сайн, таны ажил сайн юу? Сайн. Тань сайхан юу байна дээ танаар тэгээ? Оо, юмгүйд ажиллая гэж чиний ажил сайн уу? Оо, сайн. Би ажил байхгүй. Танд нөгөө нэг хатраал өгсөн байгаа шүү дээ нөгөө ажилд оруулах талаар. Оо, айгүй олон хүмүүс хүсэлтэй байгаа л да. Тэр нарийн бичтэй уулзаад асуучих заяа. Би бас нөгөө өөр ажилтаа тэрийг мэддэг хүмүүс нь цаанаа байгаа. За, тийм гişүү. За. Ээж оруулчих уу? Өө, тэгэлгүй ээж оруул оруул оруул. Чи баялаад байгаа чи. Хам. Эднийх юм хам юу ингээд өрөө тавьчих юм билий их гоё юм билий тий. Тэр чаан ширээ биш. Тэр ширээг нь хатгаад өгнө. Зүгээр юм шүү. Ширээнээс ялгаа юу вэ? Би ээжийг оруулчих гэсэн. Байна уу? Аа, байна. Тий, байна. Аа. Тий, одоо яг нэвтрүүлэг орох гэж байна. Тий, хичээл байж байна. Тий. Юу яа? Дэмжихгүй хэлж байгаа юу? Хорооны бүх ахмадуудыг цуглуулад одоо би яг одоо сайхан үгээ хэлэх гээд байна. Тий, уулзч чадаагүй удлаа шүү дээ. Тий, аймагуудын бүх хүмүүс, бүх ахмадуудыг тэр 3 дахь шугам дээр тавиад намайг үзэл гэж хэлж байгаа юу? Яг одоо гарах гэж байна. Тий, за. Ааха. За. Одоо ингэж нэвтрүүлэг эхлэх гээд байна чи. За, ядаж анхаарлаа төвлөрүүлмээр байна. За. За баяртай. Юу, тааргаа ширээд чинь. Одоо харин та одоо эхлэх юм чинь унтраачихгүй тий очраа. Тийм үү? Гэхдээ зүгээр унтраахгүй дууг нь харчих л та. Үгүй Тэгвэл нөгөө санал хүсэлт ороод ирэх чинь билүү хүмүүс бас тий асууж ярих ажил төрөл би хүнтэй ярих гэж уцаар ярьж тогтчих байдаг. Үгүй энэ нөгөө нэг манай нэвтрүүлгийн маань онцлог ондоо болохоор болохгүй л дээ та унтраа. Та урд нь нэвтрүүлэгт орж ирсэн биз дээ? Анх удаа орж ирсэн л та. Миний анхны нэвтрүүлэг. Оо тийм үү? Тий, эфемер нэг орж ирсэн. Тэгээ эфем чи юу яадаг юм бэ шүү дээ. Моцсон заавал хаамаа гэж юм ярьдгүй юм байлээ. Хаах хэрэгтэй юм уу тий? Тэгвэл би юу яачих за? Дууг нь хаачих за. Хэлгээ зомдоо л та. Тийм байх, тийм байх. Ондоо юм байна. Энэ яаж хаадаг юм бэ? Яагаад вэ? Энэ мэдхгүй наа чи шинэ загвар болчихсон. Нэг чи мэдхгүй функц мөнгөч яа. Ингээд муусаа болчихсон тий. Үгүй тийм байна. Миний уулын хаагч. Оо. Оо за. За эмийг энэ гол руу суулгач. За яа. Хой. Аа? Йоо, гişүүнээ суулгах юм байна санал ирсэн. Өө, тийш би нэр. Тэнийг. Ээж мэ. Хайчиндаа эмээ би тань дараа нь авч өгье за. Тийм байх. За. Энд тэр авчих өмнө шиг сууя. Үн байж байл та. Цаадад үгүй яах юм бэ? Ийш суул та. Наа чи энэ гişүүн энэ эмээ хөтөж хуруугаар ойлгож байна уу? Юу сүртэй юм төрөс хүүхдүүд л байгаа шүү дээ. Тэр ямар амартай бэ? Та ямар та ийш суул та. Тийм. Ээж. Хилээш та нэг юм. Ажид чи маш хөл үү? Бас ийш ийш. Доромжлоод байгаарай. Терминатор шүү. Ийш л ийш суу. Би энд хамгаалж явах үүрэгтэй л дээ. За чи дээш суучих шүү. Ус. За явах уу? Сайн байна уу мөнжгөөгүй? Итээ гашигчаад байгаа ш. Дөлийн өмч ирж байгаа юу? Уучлаарай. Намайг таньж гин үү? За юу вэ? Танаа тойргос нэр дэвших их хурлын гишүүн Эрдэнэцаан байна. Аа за санаж гин санаж. Яагаад цагаан сараар биний бэлэг мэлэг өгсөн шүү дээ. Өгсөн баха өгсөн баха. Өшрөх урил бодоо өгсөн чи мэдчихэ. Мэдгүй бид нар ч ерөөсө тэр тухай байна гэрэл байж байгаа юм шиг гэртээ гişүнэ. Тэгээд чойв идчихсэн бид нар. За. Манай эмээ чи одоо ямар ганган болчоо вэ? Паркатныг авцаа. Ээ. Паркатнаас авсан. Ээж. Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай, юу яасан байхгүй. Эхлээд бид нар баркас гэж ярьж байгаа сүулт нь өөрт нь зориулж оюулсан байхгүй юу? Оюулсан биз дээ ээж. Эмээ, тань зориулж оюулсан гинэ. Харин тэгэж хэлээрэй гэсэн мат. Ээжээ. За за за. За эмээ. Одоо 30 минут заяа би танаас асуун та хариулна. За. За бэлэн. Аа, мотор. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчтэй. За байж байгаа юм. Яасан бэ? Юу. Мотор гайхлийн нэг юм шагаахаар юм байна одоо. Сандраад эхлэх юм да. Гайгүй шүү дээ эмээ. Ерөөсөө 30 минут. За байж байгаа юм. Би яг сандраад. Би ер нь байг юм уу? Хөө байж болохгүй шүү дээ эмээ. Йоо ёо, за байж байгаа. Юу гэх юм уу? Халуун чай маа. Нэг юм гүйдэж. Харин чай байдаггүй нь уснаас уух уу та? Яг ээж бүр ингэ ийм халуун ингэ даралтан иччихдэг юм аа. За таныг ус. За за юу яа, ус ус яах вэ? Тэгвэл ингэ чинь 50 грамм татуулчих юм уу? Тэр нөө би минь 50 шатаас аштайхан болчих шүү дээ. 50 грамм аа. Хэрэггүй миний хөө маань ерөөсөө арх бууж үзээгүй. Зураг мөр аваагүй шүү дээ. Аваагүй. За санаа зовх юм байхгүй. Найдвартай юм уу шүү дээ би бол тийм ээ. Тий. Эрүүл хүнс гэдэг бол урт наслын одоо цомдон жаргал тийм ээ. Энэ сайхан үг гэдэг шүү дээ. Тэг зүгээр юм санаа зовх юм байхгүй. Жохон. Хата имээ жарг хууж үзээгүй юм дээ. Яг энэ одоо би тавих уу гэж зүгээр. Сайхан. Гайгүй 100 наслах байх үү дээ. За. Яасан бэ? Хой хой. Яач вэ? Яач вэ? Юу ч байна гэн. Ээжээ. Яач вэ? Ээжээ. Нэг жохон граф юм дээр гайгүй. Ээжээ та юу? Миний ээжээ. Миний хас ээжээ. Ээж. Ээжээ. Амт нэг юм юм уу? Юу? Хажи дахиад нэг тонголгох. Өглөг нь ээжтэй. Би ч сандарч. Нэг татчих шүнэ. Юу их бүр яг үгүй. Та ингээ сайхан зүгээр явтаа сайхан би тавираа сайхан болно. Сандрах юм байхгүй. Одоо үсрэхгүй. За би их усны шатууцаа. Би сандраад байна гэсэн ингэж нэг татчих шүнэ. Яах юм бэ? Саний сандрах ерөөс хамаагүй шүү. Та ийшээгээ суудаг. За имээ нойл орж ирчээ. Тэгээд эхлэе. Яаж юм? Та гайгүй болж байна уу? Хайдгаар би нэг наалаа. За за. Али даваа уу? За миний хөнөөш. За за уучлаарай миний бодох. За за зүгээр зүгээр юм ээ. Хурдлаарай юм гişүн бас ажил мэжилтэй юм биш үү? Манай ээж бүр ингэ сандарчдаг байхгүй юу? Насны хайх тусам хаяа ингэ зайлшигээл ингэ бүр сандаргаал бүр эвгүй болчих юм бүр халуун Мадам малуун. болоо дээ. Аа. Бүр амар сандарчлаа. Хой хатгалаа та. Чи одоо юу сүртэй юм бэ? Та ч одоо дөрөв нас арай идэж байгаа юм шүү. Тийм идэхлээ бэ чинь. Гişүнээ та энд хэрэлтэй юм чинь. Зүгээр л хям ам руу идрүү ингэ харахаар ингэ уурж муурлаад ах юм. Танаас ямар тийм голоон зогч телевиз вэ? Чи нэг жоохон юм өгсөн юм шиг байгаас. Би ч үтчихсэн л дээ энэ ч бүр 2 3 жилийн өмнө зөндөө идчихсэн шүү дээ би бол. Санаа. Яах гэдэг юм та одоо болтой. Яавал гэхдээ зүгээр ингээд ширээ мэрээг нэг орно гişүнээ та хилээд өгөлдөө энэ чинь. Чи юундаа уурлаад байгаа юм бэ чи? Нэвтрүүлгэнд оруулахгүй юм байна л дээ. Гаш нэвтрүүлгэнд орчих гэж бодчих чи. Яхаар хоёр бол чараа нэг шүү. Нэг л бууж ирсэн юм. Ямар хэцүү юм. Толгой яриад байгаа юу? Юу болоод байгаа юм? Йоо, толгой яриад юу болоод байна та? Тэбэ. Үгүй ээжээ яаж вэ та хурдлаач ээ. За байж байгаа юм яг байж байгаа даа. Энэ нэг асуудал үүсэв. Ява. Эмээ нэвтрүүлгийн цаг болохоор байлаа. За байж байж одоо энэ саний болоод байна. Юу вэ?